Орой мэнд үзэгчтэй өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэх бэлэн боллоо. За манай өнөөдрийн зочноор Дахин уулын аймгийн сувилагч Уранчимэг оролцоод байгаа. Танд орой мэнд хүргье. За та бүхэн ч гэсэн орой мэнд хүргье. За та өөрийгөө танилцуулахаас хоёлаа ярилцлага эхлэдэг хөө та өөрийгөө төвчгөн танилцуулж. Намайг Жалбаагийн Уранчимэг гэдэг. Би 1978 онд Булган аймгийн Хишгүндэр суманд төрсөн. Хишгүндэр сумын 10 жилиг 96 онд тэндээ төгссөн. Тэгээ Дархуул аймгийн Ангаах ухааны коллежиг төгсөөд тэгээд дархандаа одоо нэгдсэн эмнэлгийн сувилагчаар ажилд орж тэнд сувилагч хийж аваад одоо 14 жил сувилагч хийж байна би. Тэгээд одоо өнгөрсөн 11 сарын 17-нд энэ одоо уудлысийн хорт авдаг гэдэг онцлогдоод нэгдүгээр эмнэлэгтээ одоо хүртэл ингээд эмчлүүлээд байж байна. Та бид хоёр энэ яриа яагаад үүдхүүлсэн бэ гэхээр одоо Чингисийн талбай дээр Монголын одоо эмнэлгийн ажилтнууд эмчнэр суулт зарлж байгаа тийм ээ, цалин хөлсөө нэмүүлэх гэдэг. За энэ суултанд бол та оролцсон. Тэгээд яагаад энэ суултанд та ер нь оролцох вэ? Та бол уг нь бол эмнэлэгт байгаа хүн биш үү? Би эмнэлгээс дөнгөж гараад гэхдээ босч чадахгүй л байсан л да. Тэгээд энэ суулт болж байгааг бас телевизээр зурагтаар үзчихсэн би. Тэгээд ер нь бол сүүлийн 4 жил 14 оноос хойш энэ одоо төрийн холбоо хаагчийн эмнэлгийн ажилчдын эмч сувилагч нарын цалин нэмэгдүүлэх талаар шат дараатаагаар ажлууд явагдаж байсан. Бид нар ч гэсэн тэрэнд оролцдог байсан. Тэгээд одоо бид нар үнэхээр одоо цалин бага. Одоо цалин маань хаанаач өрөхгүй өрнөөс өрний хооронд бол бид нар амьдарч байгаа. Одоо сүүлийн энэ суултыг эрчимтэйгээр одоо ингэж цалин нэмэгдүүлэхийн төлөө энэ зорилготоор үйлдвэрчний хорооноос зохион байгуулж ийм суулт хийж байгаа гэж би сонссон. Тэгээд одоо тэнд очиж дуу хоолойгоо илэрхийлээ. Нэгэнд би өөрөө сувилагч. Тэгээ залуу хүн байв. Одоо цаашдаа эдгээд ирвэл энэ ажлаа ч гэсэн би хийгээл амьдрал явах юм чинь би энэ суултан дээр очиж үг хэлээ. Одоо хийлэх дуу хоолойгоо сонсох ёстой байна гэдгийг бодсон. Тэрний үүднээс би тэнд очиж суулт хийсэн. Одоо сувилагч нар ер нь ямар цалинтай байд юм бэ? Тухайлбал та хэдэн төгрөгийн цалин авдаг вэ? Сувилагч нар ер нь 400-д 500-д л авдаг юм. Миний цалин бол яг 469 мянга. Гэсэн цалин маань. Тийм байдаг. Тэгээд одоо үүнээс маань нийгмийн даатгал ашигын орлогын даатгал, үйлдвэрчний эвлэлийн татвар эдэргээл эрүүл мэндийн даатгал эдэргээд ингээ хасагддаг. Тэгээд би одоо сард цалингийн зээл 225 мянгаыг төлдөг. Цалингийн зээл авцсан юм уу? Тий, цалингийн зээл авцсан. Тэгээд дээр нь би 200 мянган төгрөгөөр одоо 0 тоо төгрөг түрээсэлж амьдэрдэг хүмүүстээ. Тэгээ ингэхээр одоо надад мөнгө үлддэггүй. Тэгэл одоо өрнөөс өрний хооронд өнөөдөр цалингаа авлаа, маргааш эргээл хүнээс мөнгө гуйгаа явж идэг. Одоо тэдэнд өргөө нөө яг сувилагч нарын амьдрал тийм бүгдээр өнөөдөр цалин орох гэж шүү, цалин орчлоо шүү гэл би биэндээ дуулгаад маргааш нэрэл алина айза тэдэнд өргөө нэ, али өгшөн тэдэнд өргөө нэ гэл бидний үнэн бодит амьдрал яг л энэ юусэн. Та байргүй мө? Байргүй. 0 тоо дөрөв гэхээр ямар хөө өрөө бах вэ? Дарханд маань бол 0 тоо дөрөв гэхээр 12 м квадрат одоо нэлийн жижигхэн бараг л энэ хооронд юм байдаг. 12 м квадрат гэдэг чинь одоо их жижигхэн шүү дээ. Тийм дотроо тэгээд нэг жижигхэн юм юунд одоо суултуртай, каранттай тэгэл болоо тийм нэг жижигхөр байдаг. Тэгээд 3 охинтойгоо хамт байх гэхээр одоо тэр өөрөө мань арай дэндүү жижигхэн давчуу. Тэгээд дандаа нэг охин хүүхдүүд байдаг. Тэгээд дунд охиноо аавынх нь аав ээж рүү явуулсан байгаа. Тэгээд сая өвдөд би хөвтөх болохоор 2 охиноо одоо Булганы Хишгүндэр рүү ээж рүүгээ явуулсан байгаа. Манай ээж одоо 80 төгсөж байгаа хөгшин байдаг. Тэгээд 460 мянган төгрөгийн цалинтай тэрнээс бүх татвараа төлнө. Дээрээс нь цалингийн зээлээ төлнө. Мэдээж тэр одоо 0 тоотч байранд амьдарч байгаа юм шиг гэрэл ус цахилгаанаа төлнө шүү дээ. Тэгэхээр өмсөж идэх хүн яах юм болж байна? Харин тэгэл одоо аргалж шүү дээ. Харин цалингийн зээл ингээл аваал тэгэл
нэг хэсэг одоо ингээл өр маань бүр өсөд ирдэг байхгүй, тавьсаар гал ингээ өр маань. Тэгээд тэрнгээрээ цалингийн зээл аваад тэрнээсээ өрөө дараад тэгэл нэг хүүхдүүдэд хувцлаад ойр зурхны нэг одоо цахилгаан бараа гэдэг шүү дээ. Одоо айлгч байнга байдгүй шатчдаг. Тэгэл будаа агшааг ч юм уу, пилетик ч юм уу нэг тиймэрхүү хэрэгцээ тийм хом аваад ерөөсөө яг л тийм юмны төлөө цалингийн зээл авч байгаа байхгүй. Тэгэл явсараад дахиад өр маань нэлээд болоод ирдэг. Тэгэнгүүт нөгөө одоо цалингийн зээл шугамын зээл гэдэг юм руу орчдөг шүү дээ. Дахиад нэмээд нэг хэдэн төгрөг нэмээд шугамын зээлэнд ороод тэгэл тэрнгүүрээ буцааж нөгөө өрөө дараал ингээл яг л ерөөсөө амьдралын маань юу эргэлж байгаа байдланд ийм л болчиход байна ерөөсөө. Энэ бол одоо өнөөдрийн манай эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа бүх сувилагчийн л цалин тийм үү? Тийм, сувилагч нар бол ийм над шиг ийм байр түрээслээ явж байгаа, барак түрээслээд явж байгаа сувилагч нар бол зөндөө байгаа. Тэгээд цалингаа нэмүүлэх гэхэр нэмдэг үү? Тийм. Та энэ өвчнөр хизээ мэдсэн юм бэ? Миний хэрэгсэл гинт онцлогдсон. Тэрсэн ямар ч одоо шинж тэмдэг илэрхгүй байж байгаа л тэгэл дарханд ажиллаа хийж явж байгаад гинт хоолой өвдөд. Тэгээд хоолоогоо чих хамар хоолой эмчд үзүүлсэн чинь зүгээр жоох улайчжээ. Комединаар зайлчих гэдгсэн. Тэгээд тэр шүндээ халуураад 40 хүртэл халуураад өглөө нэрэл эмнэлэгтэр ирээд цусны шинжилгээ өгсөн чил цагаас тоологдохгүй яаралтай хот яв. Тэгээд яаралтай хотод ирэл шинжилгээ өгсөн чинь ясны химийн шинжилгээ өгөөд одоо яаралтай эмнэлэгт хэвтгэл. Тэгээд тэр үед чи би нэлээд муу ирсэн айгүй хөвдөлттэй. Тэгэл ерөөсө бараг л миний хоолойг сүлдээ зүсэж яаж чагалгаа хийж үзхөө барих уу юунаас олж өвдөж ингээл тэгээд цагаас тоолуулаад ясны химээд үтсэн ч одоо хор тавдрын нь 78% бүрхсэн байна гэсэн тийм юу гарч ирсэн ясны химийн шинжилгээгээр. Тэгэл яаралтайгаар эмчилгээнд ороод 14-5 хоног эрчим тэмчилгээнд ирсэн би. Айгүй хөвдөлттэй. Тэгэл өвчин намдаах тарианууд тарьдаг. Нэг цаг болоод эргэж өвддөг. Ерөөсөө тэгээ сүүлдээ морфин тариад морфин тарьсан ч цаг 30 минут болоод эргээд өвддөг. Тийм их хөвдөлттэй байж байгаа. Тэгэл ихний химээ орсноос хойш харин энэ өвдөлт нь гайг болол. Тэгэл одоо ер нь ингээд хим тарианы дараа цагаас унс үед бол айгүй хөвдөлт өгдөг. Байнгын голцоо дийлэн хөвдөлт нь бол ясны хөвдөлт, яс ангинаж өвддөг тийм. Тэгэхээр одоо та морфин тариулж байгаа юу? Одоо л морфин тариулахгүй байгаа. Өвчин намдаах. Одоо кетнол тариулж байгаа. Өвчин намдаахаар халуун бууруулахаар амлагийн дэмдроо тэгэл өвчин намдаахаар кетнол тариулаад. Кетнол маань одоо тариад нэг 5 цаг л барьж. Тэгэхээр энэ одоо химийн тариаг тарьж байгаа гэж байна шүү дээ. Тэгэхээр химийн тариаг үнгүү тарьдаг уу? Эсвэл эрүүл мэндийн даатгалаас тэрийг даад юм уу? Яа гэв? Тэрийг ерөөсөө эхний лагстер бол хүүхдүүдийн химийн тариаг үнгүү хийдгийг гэсэн. А биднэрт болохоор энд голцуул ерөөсөө ирдэггүй. Дандаа гаднаас өөрсдөө худалдаж авдаг. Ирэхээр л ганц хоёрын юм жижиг хайрцаг химийн тарианууд нэрдэг. Тэгээд тэр химийн тарианы дараах хүндрэлүүд гэдэг аюу өндөр өртөгтэй ийм тарианууд хийгддэг. Тэгээ ер нь бол би энэ уудлын хор тавдраар өвдөж байгаа хүмүүс одоо сүүлийн үед аюу их нэлээд байгаа. Голцоо залуу хүмүүс 19 наснаас 20-д 30-дтэй хүмүүс ер нь ихэнх дийлэхийг эзэлж байгаа. Дундаж наслалт нь бол одоо 33 нас гэж үздэг юм байлээ. Тэгээд миний өмнө уудлын хор тавдраар 2 сувилагч бас өвдөж исэн. Тэгээд тэр хоёр одоос эмчилгээг авч чаддалгүй химийн хийлгээл өнгөрсөн юм байлаа. Одоогоор бол сувилагч нарын дундаас бол биел ганцаар уудлын хор тавдартай байгаа. Тэгээ ер нь бол энэ уудлын хор тавдраар өвчлөж байгаа хүмүүсийнхээ эмчилгээ зардлыг энэ улсаас даачч яагаад болдгүй болоо гэж боддог юм улсаас даадгүй даач болдгүй болоо гэж боддгийн. Тэгээд л одоо энэ чөм шилжүүлэн суулгах эмчилгээг болохоор дандаа гадаадд хийдэг. Тэгээд хамгийн хямдхан л одоо энэ итгэгт төр 100-аас 120 сая гэж байгаа. Солонгост 300-аас 350 сая, Тайландд 400-аас 450 сая гэд ингээ явцдаг. Тэгэхээр чин бид нар чин одоо юу тэр 100 сая эмчилгээнд явах нь итгээл энд хэмчилгээнийхээ мөнгийг дийлэхгүй ингээд аргаа ядчихж байгаа. Дандаа өндөр өртөгтэй юм тарианууд хийгдчихэдэг. Тэгэл ер нь энэ дөрөв химиг дуусгаад өдий зэрэгтэй ингээд би босцсон сууж байгаа маань ерөөсө Дархуул аймгийн эрүүл мэндийн газар Бацэнгэл дарахтай
нэгдсэн эмнэлэг Эрдэнэ тулга дарахтай. Тэгээд тасгийн маань эрхлэгч туул гээд эмч байгаа. Тэгээд аймгийн засаг даргын тамгын газар аймгийн засаг дарга Насан бат гээд эдгээр маань бол надад аюул их сэтгэлийн дэм өгсөн. Мөнгө төгрөг цуглуулж хандив мөнгө өгсөн. Тийм учраас би эм тариагаар ерөөсөө тасраагүй. Нутаг усны маань ахмадууд, ах дүүнэр маань гээд тэгээд эднийхээ хүчнэд л би өдөө зэрэгтэй босоод ингээд явж байгаа. Химийн тариаг дандаа гаднаас авдаг гэж байна шүү дээ. Гаднаас авахар хэдээр авах вэ? Янз бүр зарим хүмүүс сая 600, зарим сая 300, тэгэл 940 мянга гэдэргээд тиймэрхүү өртөгтэйгээр авдаг юм. Тэгээд одоо та 4 удаа хийлгсэн гэж дахиад цаашаа хэд хийлгэх вэ? Минийхийг бол ер нь 4 л орно гэсэн. Тэгээд 4 ороод хавдрын эс маань түр намжмал байдалд орцсон байгаа. Тийм учраас дахиад сэдрэж болохгүйгээр одоо чүнг шилжүүлэн суулгах эмчилгээнд явах шаардлагатай байсан. Тий. Хэрвээ сэдрэх юм бол одоо таныг аврах одоо магадлал маш бага шүү. Ер нь бол аварч чадахгүй шүү гэдэг эмч маань бол надад шууд хэлсэн байгаа. Яагаад гэвэл энэ өвчин маань бас залуу хүн байвал бас арай гайгүй. Нас ингээд ахих тусам маань эрсдэл нь аюу өндөр, хүндрэл аюу хүнд өгдөг. Аврахад аюу хэцүү өвчин гэдэг юм байна л да. Тэгээд одоо та 40 нас хүрсэн. Тийм болохоор одоо эргээ сэдэрхэл юм бол бид нэр аварч чадахгүй шүү. Тийм учраас та одоо сэдэрхээс өмнө эмчилгээнд яваа гэсэн. Химийн тариаг хийсний дараа цагаас ундаг. Цагаан эсийг буцаагаад өсгдөг тариа чинь бас унтээ тий. Тий. Цагаан эсэг химийн тариагээд автоматар цагаан эс ундаг. Тэрийг автоматар буцаагаад өсгөхийн тулд одоо жип фактор гэдэг тариа тийм. Тэр нь болохоор 60,000, 65,000 гэсэн хоёр. Зөвхөн нэг ширхэг тариаг. Тэгээд одоо унтсан байхад нь өдөрт нэг ширхэг хийгээд тэгээд өсөхгүй байх юм бол 12 цагаар болоо явчихдаг. Өдрийн 2 гэдэг ингээ явчихдаг. Тэгээ хүндрэл маань их гараад халууралт бууж өгөхгүй ингээд ирэнгүүт нөгөө эмнэлгийн маань антибиотикуудыг цуцгаад гаднаас нөгөө заавал одоо өндөр дозтой антибиотикууд авч хэрэглэдэг. Тэр нь болохоор ширхэг нь 30,000 гээ явчихдаг. Минийх болохоор бас дээр нэмээд энтлийн гар нөгөө хүндрэл өгөөд торон бүсцэн тэр чигтээ. Тэгээ энтлийн гарт ерөөсө тариа хийж болдгоо гэд эсрэг заалт заасан байгаа. Тийм учраас энэ тромбуудыг хайлуулахын тулд одоо тромб хайлуулах тариа хийдэг. Тэр тариа нь болохоор 43,000 гэдэг нэг ширхэг нь. Уудаг юм нь болохоор 9,900 гэдэг нэг ширхэг нь зөвхөн. Тэгээд нөгөө эрүүл мэндийн даатгалаар алийг авч болохгүй юу? Авч болохгүй. Ерөөсөө үйлчлэхгүй. Даатгал үйлчлэхгүй. Тэрийг дандаа гаднаас судалдаж авдаг. Эрүүл мэндийн даатгалаар ирж байгаа юм маань гэхээр ерөөсөө дандаа хордлого тайлах шингэнүүд. Тэгэл нэг B1, B6, B12 тарианууд. Тэгэл нэг зүрхний тарианууд. Тиймэрхүү юмнууд л ерөөсөө. Тэгэл нөгөө бүр хамгаалах, элэг хамгаалах, ходоод хамгаалах юмнуудыг заавал давхар хэрэгжилж яадаг эднэртэйгээ хамт. Тэгэл заримдаа бол нөгөө элэг хамгаалах, ходоод хамгаалах гэдэг үнэтэй юмнууд маань тасарчдаг, ирдүү бас тэгээ гаднаас судалдаж авдаг гэдэг. Танаа хүүхдүүд чи хэд настай? Манай том охин жил 12 дугаар анги төгсөж байгаа. Хоёр дахь охин маань 7 дугаар анги, бага охин маань 3 дугаар анги. Та өөрөө Тархуул аймгийн нэгдсэн эмнэлэгтээ хавдрын тасгийн сувилагч юм билээ тийм ээ. Хавдар хөнгөвчлөхийн сувилагч хийдэг. Тэгээ одоо миний харьцдаг хүмүүс маань болохоор одоо хөнгөвчлөх гэдэг маань бас ойлгомжтой эцсийн шатанда орсон. Хамгийн хүнд шат. Тийм хүмүүстэй л харьцдаг. Ерөөсөө сувилагч нарын ачаал аягүй их. Стандарт бол нэг сувилагч 6-7 хүнтэй одоо ажиллах байтал манай Монголд бол одоо 70-80 хүн дээр нэг сувилагч оногдчихэдэг. Ажлын ачаал маш хүн. Тэгсэн мөртлөө цалин бага. Би амбулатор дээр одоо сүүлийн хэдэн жил амбулатор дээр хавдрын хөнгөвчлөхтөр ажиллаж байгаа. Тэгээд өглөө ажилдаа очиод нөгөө ирж чаддаг хүмүүс маань ингээд алхаад ирдэг. Гэрийнхаа нэг дагуулаад ч юм уу. Тэгээ өдрийн эмчилгээг нь хэвтүүлж хагаад хийгээд өгдөг. Тэгээ нөгөө өмнөгөө төрөөс олгогддог өвчин амдах морфин, тарамдолоо өгдөг. Тэгээд ирж чадахгүй хүмүүстэй болохоор гэрээр очиж үйлчилдэг. Гэрт нь очиж одоо энэ тариаг нь хийж өгнө, асаргаа зовлгааг нь зааж өгнө. Тэгээд зовир шаналгаа юу вэ? Тэр бүгдийг одоо клизм тавьдаг юм уу, катетер тавьдаг юм уу? Тиймэрхүү ажлууд хийгээл ингээл өдөржингөө наашаа цаашаа ингэж явсаар байгаа л тэгээд аль хэзээ л тарах цаг болцсон байдаг гэсэн. Тэгээд Тархуул аймагт хөнгөвчлөхийн сувилагч нэг байдаг, эмч нэг байдаг бас.
Тэгээд манай одоо хяналтанд чинь байнгын 170-аас 210-ийн хоорондоо хэлбэлцчихэд энэ сард одоо 10 дүүн насаар нь араас нэмээд нэг 10 хүн шинээр бүртгэлд орж ирэх ч юм уу те. Ингээл явж идэг гэсэн. Тэгээд одоо ингээд танд зориулсан юм хандивын тоглолт хийх гэж байгаа юм байна те. Сувилагчийн үнний өвчлөгээд хандивын тоглолт урлаг соёлын одод оролцох юм байна. Бас юм хандивын данс нээсэн юм байна. Тэгсэн. Тэгэхээр энэ маань 5 дугаар сарын 28-ны өдөр болох юм байна. Тэгээ 28-нд 14 цагаас UB Palace-ын концертын их танхимд болох юм байна. Манай үзэгчид харж байгаа биз. За энийг аль камерт татчих жоо. Сувилагчийн үнний өвчлөгээд 20,000 төгрөгийн үнэтэй энэ тасалбар. За юуг хаан банкны Уранчимэг гэдэг нэрээр хандивын данс нээсэн байна. Төрийн банкн дээр бас Уранчимэг гэдэг нэрэн дээр нээсэн байна. Манайхан доогуур өгж байгаа тийм ээ хандивын дансыг. Тэгэхээр одоо цалингийн зээл авъя гэхээр 120 сая төгрөгийн зээл өгнө гэж байхгүй. Биднэрт дээдл нь одоо бүр хамгийн дээдлэр нь л гууж муужж бодвол нэг 8 сая 500 ч юм уу тийм л болгогддог. Угаас нөгөө цалин маань бага болохоор банк юу гэж бидэр тэгж өндөр юу өөхөө. Тэгэл 4 жил 5 жилээр нь өдр авдаг тэгж. Тэгэл дундаас нь авч явж байгаа л жоохон багасаад ирэнгүүт нь дахиад шугамын зээлгээл нэмээл ингээд зээл нэмээ явдаг. Та 11 сард ажилласаа чөлөөлөгдсөн гэсэн группт гарсан уу? Группт гараагүй байгаа. Байнгын одоо листээр явж байгаа. Группт гарчхаар одоо нэг 250,000 төгрөгөөр одоо банкныхаа зээлийг төлөх үү, одоо тэргээ хоол ундандаа хэрэглэх үү, бас байрандаа өгөх үү, тийм болчоор би группт орохгүй гэж бүрийгэл уулын 4 хэмээ хийгээд дуусчвал энэ хандивын мөнгө төгрөг төр нэг орж ирэхгүй бол ашиг ажиллаа хийгээл одоо хизээ сэтэрч хизээ яах нь азаа үзэл ажиллаа хийгээд амьдрал гэж тэгж бодож ирсэн би. Тэгээд нэг хэсэг сая би за хандив мөнгө төгрөг орж ирэхгүй ер нь л бүрхэг болчлоо ашиг ажиллаа хийл гэж бодсон би. Тэгээд сая энэ суултан дээр очиж үгүй хэлснээс хойш харин аратта иргэд маань аявих хандив мөнгө төгрөг хийж байгаа. Тэр нэг залуу бас намайг танихгүй мөртлөө бас ээж нь сувилагч аав нь түргний жолооч гэд тэр залуу бас миний үг постлоод ингэж тавьсан. Тэгээд энэ хүмүүс маань аявих 5 10 гэд тусуулж байгаа надад. Тэгээд нэлээх төгрөг ороод ирсэн. Тэгээд тэрнээс аявих урам авсан. Тэгээд дээр нь 3 сая гаруй төгрөг орж ирсэн байсан. Тий. Тэгээд эрүүл мэндийн яамнаас хүмүүс урьж уулдсан, үйлдвэрчний эвлэлийн хороо уулдсан. Тэгэл эдгээр маань хамтарч ажиллаад чиний энэ юг одоо чамайг заавал эмчилгээнд явуулахын төлөө ингэж бид нар ажилланаа гэд ингэж хэлсэн. Тэд нар тэр үгнүүд нь их урам зориг өгсөн надад. Тийм учраас одоо бид заавал эмчилгээнд явна шүү. Би өстэй нэрээ 50 нас хүрчих юмсан гэж бодож исэн бол юу тэр ятгаа би амьд явах юм байна гэд одоо л надад аюух ирч хүч өгцсөн хүмүүс. Тэгэл амьдрын гэсэн итгэлтэйгээр л явж. Тань шиг ингээд одоо юм хүнд өвчин туссан хэрнээ эмнэлгийн ажилтан те цалин багтаа хүнд өвчин тусчаад тэгээд группд гарахаар бага мөнгө авах гэдэг шүү дээ тийм үү. Тэгэхээр ажлаа хийж яагаад одоо би барсан тийм тохиолдол хэрэг юм бэл. Миний мэдхийн манай эмнэлгийн нэг сувилагч ихж байгаа. Гэтэ тэтгэврт гарах бас арай болоогүйсэн. Тэгээ хийн тариагаа дуусгаад ажиллаж байгаад нас орсон надлаа. Өнгөрсөн бас нэг их дөнгөж тэтгэвртэй гараал бас 25 гэж онцлогдоод тэгэл бас нэг удаагүй жил мэл болсноо тэгэл бас өнгөрсөн. Ер нь тиймэр хүмүүс нэлээд байгаа. Та хөнгөвчлөгийн сувилагч учраас бол одоо яг монголчуудын энэ хамтраар зурж хандж байгаа бүгдийг харж байгаа те бүгдийг та асраал тойлол тэгэл байж байгаа шүү дээ. Тэгээд тэнд бол ихэвчлэн их амьдралын бололцоо муутай доогуур хүмүүс ирдэг те. Тэгдэг. Үнэхээр зүрх хаширмаар бололцоотой мөнгө төгрөгтэй хүмүүс нь бол тэгэл гадаад орон морон гээ явчихдаг юм шиг байгаа. Тэгэл ямарч бололцоо боломжгүй бид нар шиг юм хүмүүс нэг юм арайх гэж хэмээд авч дуусаад тэндээ очичвол тэгэл сардаа нэг ингээл тэр хүнд чинь нэг 2 юм уу 3 хон шингэн мэнгэн л өгч таарж байгаа шүү дээ.
Тэгэл нэг шингэн өгөх байсан ч тэрний төлөө ирж байгаа юм чи хөрхөнд ганц наатар байгаа тэрийгэ хийлгүүлчихгээл. Ерөөсөө л нэг ширхэг наатраа хийлгүүлэх гэж л ар гэрийнхнийг аваад ирээл имлэг дээр нэг 2-3 цаг болоод явж шít. Тэгэхээр үнэхээр хүмүүсийн амьдрал хэцүү байгаа нь бас мэдэгдчихэл байгаа. Тэг юу хөнгөвчлөгийн сувилагч нар бас тийм айгүй тийм сэтгэлээр штэ ганц нэг ийм тариач гэсэн илүү гарсан ч гэсэн нэг хүнд хийчих гэлтэй. Ганц юм ч гэсэн ингээл байгаагаас илүү нас урчгаар нөгөө хүмүүс үлдсэн юм тариаг нь хандивгээд аваад ирдэг аахгүй. Тэгэл нөгөөдүүлээ хинд нь юу дут байна тэрийг нь ингэж тарааж өгөөл бид нар ч ерөөсөө яг л нөгөөдүүл маань ч гэсэн орж ирээд сурцсан. Яана урнаа нэг тийм тариа нү ийм юм байна уу гэл ингэж орж ирдэг. Тэгээд би өөрөө ийм болно гэж бодог. Ямар хэцүү юм бэ гэж хүмүүс өмнөөс бодож явсан болохоос өөрөө ийм болчоод ингээд суужна гэж зүудлээчгүй юм дээр. Хүннэр муудаад өвдөл ингээд ирэнгүүтэл хүүхдүүд маань арай л бага юм даа л гэж бодогддог юм бэл. Хүүхдүүд л нүдэнд харагдаад хөгшөө ээж маань харагдаад ядч ээжийнхээ урд орж ээжийнхээ шармахтай наатахыг хүмүүс үзүүлэхгүй юм шүү л гэж боддог юм бэл. Маш их хөвгөлттэй. Яна ингэж зовж яхаар би дийлэхгүй байна гэж ингээд хажууд байгаа хүмүүстэй хэлж байгаа. Би нэг өвдөлтийг дийлэхгүй нэ би тэгсэн мөртлөө дотроо яаж тэр хөгшөөж 3 охиноо би орхих юм бэ гэж бодвол тэгэл ерөөсө ухаантай орж гарan байгаа л. Одоо тэгтээ ингээд сайн санаатай хүмүүс хандив аян зарлаад тэгээд хандив бол гайгүй цуглах болов уу гэж би бодох юм. Тэгээд манай монголчууд ч бас сайхан сэтгэлтэй. Ядарсан нэгэндээ тусалдаг. Хүн болгоно л имлэгийг дамждаг шүү дээ. Тийм учраас бас имлэгийнхаа ийм сувилагч хүнд хандив өрөх байхал гэж би бодож байна л та. Тэгэхээр би ч гэсэн бас тэгж бодож байгаа. Миний энэ хандивын тоглолтын билетгийг их хүмүүс авах бах. Тэгээ бас одоо бол би надад айгүйх урам зориг өгсөн. Ер нь эмчилгээнд явчихна гэсэн итгэл найдвартай болцсон байна. 120 сая төгрөг тийм үү? Тэгэхээр манай үзэгчид бас үзэж байгаа монголчуудын олон хүч олонгүй далаа. Тэгээд мэдээж бас хандив өргөн энэ тоглолтыг ирж үзээд уранчимэгтэй амьдрал хайрлаад 3 охинтой хамт сайн сайхан амьдруулах юмсан гэсэн хүсэл мөрөөдөл бол мэдээж дүүрэн байгаа гэдэгт бол огт хэрэгэлцэхгүй байна. Тэгээд ер нь манай сувилагч нар чинь дандаа л хүмүүсийн дандаа сайн сайхны төлөөлтэй хамгийн л ядарсан зовсон хүн болгоно сувилагчийн гар дээр ирдэг шүү дээ. Төрхтөө сувилагч дээр л ирдэг. Ядчил бид нар чинь олон хатгачихгүй юмсан. Ингэж өвдөж зовж байхад нь ганц хатгач хийх юмсан. За судсан олдохгүй бол олон хатгаж байгаа шиг арсан дорн зүв тавьчих. Энэнгээр эмчилгээгээ явчих гэдэг юм уу. Өвдөж зовж байгаа дэр нь нэмж зовир өгөхгүй юм шүү л гэж боддог бид нар ер нь. Төр засгаас ер нь цалингаа нэмүүлэх юмсан тий. Бас арай өөр цалин авдаг гэсэн бэл амьдрал маань арай л өөр байх байсан да гэж та боддог. Бодлого яах вэ? Арай өндөр цалинтайсан бол амьдралын баталгаа маань ч гэсэн арай өөр бас харагдана. Үргэлж шугамын зээл тавиад байхгүй бид нар. Үргэлж тийм их өр тавиад байхгүй. Тэгэхээр өргөө бол хүн тэгээд бас болгоод байна шүү дээ. Тэгэл өрийг бол яалтчгүй л тавьж байгаа юм чинь. Сая эмнэлгийн ажилтнууд хүсээ хосуулж байхад тийм сэтгэл эмтэрч байлаа. Тэгээд та бол тэр тэмцэлд бол хүсээ хосуулаагүй юм билээ шүү дээ. Хүсээ хосуулаа. Минийх эхний хийм ороод хими угар ингээд унцсан. Хороор.
Тэгээд одоо ингээд хүн болгон өөрөөр бодолтой, хүн болгоо өөрөөр амьдралтай. Гэтэл ингээд Facebook дээр олон нийтийн сошиал сүлжээнд одоо доромжлол хэрэгс идэрч байгаа байхгүй. Одоо энэ эмнэлгийн ажилтнуудын энэ доромжлол та тэрийг харж байгаа юу? Харж байгаа. Та техникт хандаж юм хэлэх үү? Ер нь бол альва ямиг нэг өнцгөөс нь биш, хоёр өнцгөөс нь харах хэрэгтэй. Хүн лэмч нь Европт биш, хүн лэмч нь те жижигхэн нэг зүйлийг алдаа гаргаж болно. Гэхдээ заавал алдаа гаргах ёстой юм гэсэн гэж байгаа юм би хэлж байгаа юм биш л дээ. Гэтэл хүмүүс ч гэсэн төрүүлээд сошиал ертөнцөөр юм тавихаасаа өмнө өөр дээр нэг бас тавиад үзчих хэрэгтэй. Би энэ хүний оронд байсан бол юу гэх байсан бол ямар үйлдэл хийх байсан бол гэдэг ч юм уу те. Тэр үсээ усан эмчнэрийн бас төлөөллүүдийг бас сошиалараас нэлээ эвгүй байдлаар хэлж явах шиг байсан. Тэр жүжигчин гэдэг хүн бол үнэхээр наалахын эмч хийдэг хүн. Тэр 8 хүн үсээ уснаас 7 нь бол яг эмнэлгийн ажилчин. Нэг нь бол иргэнээс ард иргэдийн дундаас би ч гэсэн хамт усуулъя гэж гарч ирсэн гэжсэн. Тэгээд ер нь нэг юм хэлэхэд бол яг тэр үеэрч би таарад бас ингэ үгээ хэлээ дуу хоолойгоо сонсгосон. Тэрэн дээр ч бас хүмүүс ард иргэд маань сошиалараас зарим нэг нь жүжиглээд солиотой юм ууч гэж яах шиг тиймэрхүү юм явж исэн. Энэ бол ерөөсөө хөдөлмөрчин ард түмний төлөө, ажилчдынхаа төлөө явж байгаа үйлдвэрчний билий хорооноос зохион байгуулсан ийм суулт байгаа. Ер нь бол улс төр тэр нам бол ороогүй бах гэж би боддог. Энэ бол үйлдвэрчний бил маань бол бидний төлөө аюул сайн явдаг. Бидний нийгмийн одоо амьдралын төлөө. Тэгээ миний энэ үгээ хэлсэн маань ч гэсэн хин нэг нь намайг төрхраагүй, хин нэг нь үгээ хэлээч гэж хүсээгүй. Би өөрөө гууж очиж намайг одоо дуу хоолойгоо өргөхт минь цаг гаргаж өгөөч, боломж гаргаж өгөөч гэж би дуу хоолойгоо гаргасан байгаа. Энд бол ямар ч улс төр тэм нам ороогүй. Тийм учраас одоо ард иргэд хүмүүсээс гоохот бол энийг битгий улс төржүүлээрэй л гэж гоймаар байна. Өнөөдрийн бас энэ нэвтрүүлэгт ирсэн ч гэсэн тийм үү? Тий. Та бусдын төлөө ирсэн ш. Тэрнээс таны би одоо өвдө та урчин шөнө нэмэлтсэн тий. Тэгсэн халуураад. Тэгээ өнөөдөр ингээд энд ингээд ирэхэд би бас санаа зовчлоо л та. Ер нь бол над шиг ийм хүн бол олон байгаа. Ямар ялангуяа эмнэлгийн ажилчдаас бол ил тод гэдэг ингээд юм хор тавтартай хүмүүс бол нэлээд хүмүүс байгаа. Тэднийхээ өмнөөс бас сувилагч нарынхаа өмнөөс тийм ээ бид нар ер нь ягаад ийм болоод байна? Ийм өвчтөй болсон ч гэсэн эмчилгээ авч чадахгүй. Ягаад заавал хүмүүсийн дэмжлэгээр ингэж одоо ийм тариагаа аваад ингэж байгаа гэдэг нь бидний ерөөсөө цалинтай холбоотой. Тийм биш байсан бол бид нар аль хэзээний одоо өөрийнхөө мөнгө төгрөгөөр тэр цалингаасаа болдгийм бол тэр өндөр одоо цалингийн зээлээ авдаг ч юм уу өндөр цалинтай байсан бол тэгэл ингээ эмчилгээ үйлчилгээндээ хэрэглэх байсан. Одоо цалин бага болохоор ер нь юу эмчилгээний мөнгө байтугай хоол ундныхаа мөнгийг одоо яая гэж. Гэхдээ л манай эмч сувилагч нар өөрсөндөө мөнгө байхгүй ч гэсэн надад бол аюу их дэм өгсөн. Мөнгө төгрөг им тарианы мөнгө төгрөг мөргийг бол цуглуулаад дарахны маань бүхэл эмнэлгүүд, сумын эмнэлгүүд, эрүүл мэндийн төвүүд, тэгэхээр хувийн эмнэлгүүд эдгээр адилхан мэрэгчлээ юутай хүмүүс маань ингэсэн байна гэдээ надад бол үнэхээр их тус болсон. За ингээд би бол яриаг ингээд өндөрлөе гэж бодож байна. Тэгэхээр одоо танд одоо ингээд манай үзэгчдэд хандаад тийм ээ. Одоо эсвэл одоо эмнэлгийн эмч сувилагч нартаа ч юм уу хандаад хэлэх үг байгаа бол та одоо хэлж болно. Тэгээд хоёлаа нэвтрүүлгээд бас. За тэгээ. Хамгийн түрүүнд хэлэхэд бол одоо хэвтэж эмчтүүлж байгаа нэгдүгээр эмнэлгийнхээ цусны тасгийн эмч сувилагч нарт одоо маш их баярлалдаг шүү гэдгээ хэлээ. Дээр нь тэгээд манай Дархуул аймгийн засаг дарга Навсанбат аймгийн засаг даргын тамгын газар, эрүүл мэндийн газрын дарга Батсангал дарга, нэгдсэн эмнэлгийн дарга Эрдэнэ тулга, тасгийн дарга Туулэмч эднэртэй болон бусад одоо
сумын эрүүл мэндийн өрхийн, нийгмийн эрүүл мэндийн төвүүд, хувийн эмнэлгүүд, тэгээ Булган аймгийн Ишгүндэр сумын одоо ерөнхий боловсролын сургууль, ахмадууд гэд олон хүмүүстэй намайг өдий зэрэгт хүрэхэд минь маш их тусламж, дэмжлэг үзүүлсэн та бүхэнтэй одоо маш их баярлалдаг шүү гэж хэлье. Тэгээд миний энэ хандивын тоглолтын пледийг та бүхэн худалдаж авч пледийг маань одоо аваад UB Past 28-нд 14 цагаас үзээрэй гэж хэлье. Энийг үзнээр та бүхэн маань надад 3 охинтойгоо амьдрахт минь, ээжтэйгээ амьдрахт минь те одоо маш их тусламж үзүүл. Тэгээд хамгийн сүүлд хэлэхэд би 3 охинтойгоо ээжтэйгээ элэг бүтэн амьдрах юмсан л гэж бодож байна. Одоо л өөр надад бодох юм үнэтэй хаалга. Яаж би амьд үлдэх үү? Яаж 3 охиноо өнчрүүлчихгүй явах уу гэж бодож байна. Тэгээд та бүхэндээ маш их баярлалаа шүү. Тадрахсан гэдгээ хэлье. За мэдээж монголчууд маань сайхан сэтгэлтэй. Тэгэхээр хандиваа өгч энэ тоглолтыг ирж үзэх бах 5 дугаар сарын 28 юм байна. Ингээд танд хурдан идгэх болтугай хандив сайхан цуглаад мэдээж та сайхан амьдрах баха. Тийм ээ. Танд одоо идэх гэсэн найдвартай заавал хөл дээрээ босноо л гэж бодож байна. Энэ олон хүнийхээ итгэл сэтгэлийг унгаахгүй юм шүү л гэж хичээж байна. За баярлалаа тань. За баярлалаа үзэгчдээ. Нэвтрүүлгийн цаг дуусах болоогүй. Гэхдээ хүний зовлонг яриулахад хязгаар байдаг. Үүгээр энэ нэвтрүүлгийг дуусгая гэж бодож байна. Өнөөдөр Монголын айл болгонд тохиолдож байгаа хавдар гэдэг өвчин бол монгол хүн болгон зүрх сэтгэлээрээ нэг туулж байгаа. Энэ зовлон амсаж байгаа. Үлгийн авс хоёрыг хүн болгон дамждаг гэдэг шиг эмч эмнэлгийн ажилтан бүрийн гарыг дамжиж үзээгүй хүн байгаа гэдэгт би итгэдэггүй. Тийм учраас Уранчимэг сувилагчтай чадаа ярилцлаа, сэтгэл санааг нэлээд зоочих шиг боллоо. Тийм учраас нэвтрүүлгийг үүгээр өндөрлөе. Ингээд та бүхэн минь сайхан сэтгэлээ сунгаж хандиваа өргөөрэй. Хандивын данс манай нэвтрүүлгийн доогуур гарч байгаа гэдэгт итгэж байна. За энэ одоо тоглолтыг зохион байгуулж өгж байгаа санаачилсан Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний эвлэлийн хороо тэгээ хамтран ажиллаж байгаа нийслэлийн эрүүл мэндийн газар, эрүүл мэндийн яам энэ гурвынхаа хүмүүст одоо байгууллагынхаа хүмүүст маш их баярлж байгаа шүү гэдгээ дамжуулж хэлмээр байна. За ингээд нэвтрүүлэг өндөрлөж байгаа. Эмнэлгийн эмч ажилтнуудын суулт тэмцэл үргэлжилж байгаа. Тэгэхээр юмыг гаднаас нь хараад элдвэр доромжлохын оронд тэр дотор тэр олон мянган ажилтны дотор хүн байгаа, хүний амьдрал байгаа, хүүхэд байгаа гэдгийг та бүхэн минь бас бодож үзээрэй гэж захив. Ингээд цензургүй яриа нэвтрүүлэх үүгээр өндөрлөж байна. Эх 7 хоногийн даваа гарагийн 21 цагта эргүүлцгээе. Баярлалаа.